Монгол улсын эдийн засгийн өсөлтийг дэмжсэн, төсөл чадварыг дээшлүүлсэн, ажлын байр бий болгосон ийм л одоо ажлын төлөвлөгөө болгох байх хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа юм аа. Тэгэхээр эдийн засгийн байнгын хорооны дарга сангийн сайд ажлын хэсгийн алхах шин зөв гэдэг тэрээс нь хитэ асуулт байна. Нэгдүгээр нь энэ батлагдж байгаа энэ 10.2 10 их 80 дүүргийн энэ төлөвлөгөө маань төсвийн хүрээнийхээ мэдээлэлтэй хэр зэрэг нийцэж байгаа юм бол 870 тэрбум төгрөг төсвөөс гарна гэсэн миний хийсэн тооцоогоор юм байна л да. Тэгэхээр төсвийн хүрээний мэдээлэлтэйгээ яаж уялдаж байгаа юм бол байгаа. Алсын хараа 2050 гэдэг удаагаар бас бодлогын баримтч байгаа. Энтэйгээ хэр зэрэг уялдаж байгаа юм бол гэсэн ийм асуулт. Хоёр дахь асуудал бол юу гэхээр тэр гадаадын зээл тусламж гэдэг нэг тийм ерөнхий үгээр нэг юм ярьдаг. 2.1 их 80 төгрөг байна. Зээл нь хэд вэ? Тусламж нь хэд вэ? Энэ хоёр өөр ойлголттой шүү дээ. Зээлийг бол буцааж төлнө шүү дээ. Энийг яагаад ингэж асууж байгаа гэхээр Монгол улсын гадаад нийт төгрөг 32 тэрбум доллар болсон. Засгийн газрын өр нь 8.4 тэрбум доллар болсон. За энэ бол юу гэхээр засгийн газрын нийт төгрөгийн хэмжээ нь 27 их 80 төгрөг. Төсвийн орлого нь 22 оны тий одоо төсвийн хүрээний мэдэгдлээр зааснаар бол 13 их 80 төгрөг гэж байгаа. Тэгэхээр одоо үндсэндээ орлогоосаа даваа явцсан байна. Тэгэхээр эдийн засгийн ийм харьцаануудаа ер нь хэр зэрэг одоо бодож тооцож одоо энийг хийж байгаа юм бол байна. Дараагийн асуудал бол юу вэ? Төр хувийн төвшин төлөвшил 1.2 их 80 төгрөг байна. Тэгэхээр төр хувийн гэрчлэл бол хувийн гэрчлэл бол төлөвшлгээл одоо ингээд шууд үнгүй юм гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр буцаж төлж таар. Тэгэхээр энэний задрагаа нь юу байна вэ? Хувийн хөрөнгө оруулалт нь юу? Концессийн хэдэг аа. Концессийн буцаж төлнө шүү дээ. Сүүлийн За, банкны хороо харуулъя. Комбатер дарах. Чамплын Гомбатар. За, Баттөмөр гишүүн үнэхээр эдийн засгийн байнгын хорооны гишүүний хувьд бол их чухал асуултуудыг асуулаа. За, улсын төсвөөр 870 тэрбум төгрөгийн ажил хийж болно гэсэн ийм одоо энэ 10 их 80-ийн одоо төлөвлөгөөний хүрээнд баригдсан. Энэ дээр бол нэмэгдээд 1.5 тэрбум 1.5 л байна л та. Нэмэгдсэн. Тэгээ нэмэгдээд 2.4 их 80 болсон. Гадаадын дээж тусламж 2.1 байсан бол нэмэгдээд 2.8 болсон. Тэр 60% таазгаар та сая 2 дугаар асуултанд асуулаа. Тэрнээс 600 тэрбумаар өссөн. 1.9 тэрбумын л одоо их 80-ийн л тийм юу байсан. Одоо хязгаар боломж дээд хязгаар гэсэн үг. За тэрнээс 600 тэрбумаас давсан. Тэр энэ бол одоо бас олон хуулийг зөрчиж байгаа гэдэг нь харагдаж байгаа. 600 тэрбумаар давсан байна гэсэн. Тэгээ төсвийн өрөөний мэдээлэлээс бол 1.4 их 80-аар өссөн. Төсвийн өрөөний мэдээлэл таны ихний асуулт бол. За төр хувьшлийн түншлэлийн хүрээнд 1.2 их 80-ийн асуудал байсан бол энэ нэмэгдээд бүр 7.6 болоод нэмэгдсэн. Энэ нийт түнгээрээ 3 их 80-ийн асуудал өргөн баригдсаас нэмэгдчихэж байгаа. Гэхдээ өргөн баригдсан тэр 10 их 80-ийн дотор ч гэсэн улсын төсвийн хөрөнгөөр 8.870 сая төгрөгийн асуудал бараг үлдсэн нь төр хувьчлийн хүрээний асуудал байгаа. Тэр төр хүрээний хүсэлтээ асуудал ч гэсэн одоо асуудалтай биелэх биелэхгүй. Сая өмнө нь яг энэ өмнө яригдсан хувьтай ч гэсэн холбоотой. Хөтөлбөрийн тухай хувьд эн за мэдхгүй да үлдсэн асуултанд багт хариулж чадсангүй манайхан нэмээд хариулна гэж би юм цаг төгшөн болно шүү дээ. За ажлын хэсгээс өсөх хурлын гишүүн сандгийн байм цагт хариулъя. Ажлын хэсгийн гишүүн байнгын хороо ажил юу асуултанд хариулдаг дэгийнэгээ хариулчихъя. Тэгэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бол 5 жилийн үндсэн чиглэл дунд хугацааны зорилт хөтөлбөр алсын хараа 2020 2025 улсын урт хугацааны бодлого дээр уялдаж байгаа.
Өөрөөр хэлэх юм бол Алсын хараа 2050 хэрэгжүүлэхийн тулд 5 жилийн үндсэн чиглэлийг бид баталсан, 5 жилийн үндсэн чиглэлийг хэрэгжүүлэхийн тулд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг баталсан. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд 1 жилийн төлөвлөгөө одоо батлах гэж байгаа. Урд нь бол энэ төлөвлөгөө бол үндсэн чиглэл байдлаар батлагддаг мөрөөдлийн жагсаалт болдог байсан. Хамгийн гол нь одоо 22 он гэдэг чинь энэ эх хурлын энэ засгийн газрын бүрэн эрхийн хугацааны 2 жил хагасн өнгөрч байгаа. Энэ хугацаанд бид үлдсэн жил хагасны хугацаа үлдэн. Энэ хугацаанд бид засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 60% одоо биелүүлсэн байх ийм шаардлагатай байгаа. Засгийн газраас өргөн барьсан төслөөр бол үндсэндээ энэ төлөвлөгөө хэрэгжснээр нэг нийт одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 40% нь биелэхээр байсан. Одоогийн байдлаар бол ажлын хэсэг ажиллаад нэг 56-7% билүүтэй гэсэн тийм тоо гарч байгаа юм байна лээ. Ингээд үндсэндээ бидний энэ зорилт авсан амлалт одоо энийг биелүүлэхин төлөө л одоо ажиллахын тулд энэ төсөл арга хэмжээний жагсаалт одоо буюу төлөвлөгөө баталж байгаа юм аа. За энэ төлөвлөгөө хэрэгжүүлэхин тулд санхүүгийн хүсэл дутагдж байгаа нь үнэ. Тийм гарцаа авахгүй бас нэмэгдсэн. Энэ дээр бас ажиллахдаа бид нэр нь бол жил болгон төсөв баталдаг. Төсвийн хөрөнгө оруулалтын төлөвлөгөө бас тэр болгон бас гүйцэд биелдэггүй. Одоо үед Улаанбаатарт сургууль цэцэрлэг барихад газар олдохгүй гэл одоо олон сургууль цэцэрлэг хойшилдог. Одоо дарахны зам гэл одоо юу тендерсээ болоод одоо хэдэн тэрмөөр хэдэн 10 тэрмөөр одоо хөрөнгө оруулалт нь хойшилдог. Одоо хотын цэвэрлэх байгууллагч гэдэг юм уу бас хөрөнгө оруулалт нь ингээ хойшилдог. Үүнтэй холбоотойгоор батлсан хөрөнгө оруулалтууд бүрэн зарцуулагддаг. Энэ хэмжээндээ ингээ хэмнэгдэх юм бол энэ ахиухан батлагдсан юм хэмнэг энд зарцуулагдаад явчих юм бас бололцоотой байдлаар энэ төлөвлөгөө дагаж улсын их хурлын тогтоол хэрэгжүүлэх төлөвлөгөө хэрэгжүүлэх улсын их хурлын тогтоол гарна. Энэ дээр энэ гүйцэтгэлээрээ санхүүжилт явах юм одоо бололцоо зохицуултыг улсын их хурлаас гаргаж ирэх байдлаар шийд. За Б.Баттөмөр гүшүүн тодруулах уу? За 1 минут үгээ. Улсын хурлын гүшүүн Багагийн Б.Баттөмөр. За тэгэхээр одоо яг энэ хүчин төлөвлөгөөд энэ жил гэж орж ирж байна л да. Тэгэхээр энэ дээр алдчих байгаа юм шиг байгаа бас бодмоор юм уу бас байх л байгаа ч та. 2050-тайгаа хөрөлдөх юм байна. Яг ингээд дотор нь ороод ингээд үсгээр зэрэг одоо ирээдүрөө гэж хэлсэн. Тэр эдийн засгийн өсөлтийг дэмжсэн ажлын байрыг олгосон. Монгол улсын өрсөлдөх чадварыг дэмжсэн. Ийм одоо бодит арга хэмжээнүүд хэн одоо баг туссан баг. Тийм учраас энийг одоо зөвхөн сайжруулах ярих одоо ямар боломжууд байдгийг энийг сайжруулах ийм саналтай болов бай. Энэ гадаад өрийн асуудалтаар их онцгой харахгүй бол гадаадын зээл тусламжгаар юм тавьчихдаг. Юун зээл юм, юун тусламж юм нэрээсээ тодорхойгүй. Зээл бол одоо буцаж төлнө шүү дээ. Монгол улсын нийт өр 32 одоо тэрүүн доллар. Засгийн газрын өр нь 8.4 тэрүүн доллар. 27